зүүн бүс дээр одоо түүхэн аялал жуулчлал за эрчимжүүлсэн мал аж ахуйн одоо бүс болно гэж зарласан. Яг энэ рүүгээ чиглэсэн одоо ажил хөрөнгө оруулалтууд бол юу ч хийгдэхгүй байна. Тэгэхээр одоо энийг ер нь хэдүүлээ цаашдаа юу гэж харах вэ? Төвлөрлийг задлах тал дээр ер нь бод шийдэл гаргах уу таны засгийн газраас? Эсвэл одоо ингээд дахиад улс төрийн амлалт одоо ингээд мэдээлэл ингээд хийгээд явах уу гэдгийг бас асууя. За ер нь аймаг сумдуудад одоо эрх мэдэл төсвийн эрх мэдлийг нь ер нь өгөх тал дээр нь ер нь хэрхэн ажиллах вэ? Энэ дээр ер нь ямар тодорхой алхмууд хийх вэ гэж асуумаар байна. За өнөөдөр бас та гишүүдийн асуултанд хариулахдаа энэ төрийн өмчит компаниудын асуудлыг энэ дуустдаггүй яран дээр одоо дуусгана. Энэ алдагдлуур ашиггүй байдлыг бол ер нь байхгүй болгоно гэж. Энэ дээр одоо ер нь ямар хугацаанд та ер нь энэ бодлого ер нь хэрэгжүүлэх вэ? Бид нар одоо ард түмэн бол одоо өнөөдөр үндсэндээ үр дүнл нэгж штэ. Маш их тийм улс төрийн гой ганган хэнцэр үгнүүд улс төрийн мэдээлэлээс бол үнэхээр залхаж байгаа. Ирээдүйн цаг дээр ярьдаг. Тэгэхээр энэ дээр одоо ямар хугацаанд энэ асуудал руу орох вэ гэдгийг бас асуумаар байна. Тэгээ энэ асуудлыг зэгцлэхгүйгээр өнөөдөр авилгалын асуудлыг бол зэгцэлж барахгүй. Авилгалаа тэгэхээр бас хэдүүлээ яах вэ гэдгээ бас асуумаар байна. Авилгал бол дээд чатандаа бол энэ төрийн өмчит компаниудаар дамжуулаад бол гаарсан. За анхан дунд чатанд бол үнэхээр бүр дээд зэгтээ хүрсэн. Бизнес эрхлэгчдийн нуруунд дээр бол одоо яг энэ албан бус татвар болоод байгаа энэ авилгал бол одоо бүр утга алдсан шүү дээ. Ер нь бол бүх бизнес эрхлэгч залуучууд нэг юм санаачлаад очихоор бичиг сачиг одоо зөвшөөрөл төр очиж гацдаг. Тэрэн дээр нь шантаажлдаг. Энэ бол ерөөсөө бүр Монголын нийгэмд одоо зүгээр энгийн үзэгдэл болсон. Энийг ер нь зэгслэх тал дээр одоо танай засгийн газар ямар арга хэмжээ авах вэ гэдэг асуулт байна. За, учрал гүшүүн. За, төрийн өмчит компаниуд дээр хийх ажил бол яг хууль батлагдах юм бол засгийн газраас баримтлах чиглэлийг оруулж ирэх яг юм хуультай. За, хуульгүйгээр засгийн газар өөрийнхөө төвшөнд хийж хэрэгжүүлж бас болохгүй зүйл байхгүй. Гэхдээ үүн дээр нэгдгийх өөрчлөн зохион байгуулах, татан буулгах гэсэн механизмууд хэрэглэхээс биш яг нөгөө нээлттэй компани болгох, хувьчлах асуудал бол мэдээж их хурлаар орох хэрэгтэй. Энэ бол нийтийн өмчийн асуудал. Тийм учраас нийтийн өмчийн хууль төрийн өмчит компани бүтээмж засаглал ил тод байдлыг сайжруулах хуулийг их хурлын эрхэм гишүүд та бүхнийг батлаад одоо өгөхийг хүсэж байгаа. Би их хурлын дарга байхдаа энэ чуулганы нээлтэн дээр ч гэсэн энэ асуудлыг бол ярьж ирсэн. Би одоо өөрийнхөө төвшөнд гүйцэтгэх засаглалын тэргүүний хувьд бол төрийн өмчит компаниуд дээр бол аудит төлөвийг оруулна. Урсгал зардлуудыг бол танана. Зарим компаниуд дээр бол KPI-г тавьж байгаа зүгээр гүйцэтгэх захирлуудтай яг хувийн компаниудтай адилхан гэрээд гүйцэтгэлийн гэрээнүүдийг байгуулад ашиг орлогын нэмэгдүүлэх арга хэмжээнүүдийг авна. Тэрээс чи одоо энэ улс төрийн томилгоонууд бол хинч очоод тэнд ялгаа байхгүй. Тийм учраас бол энэ ашиг орлоготой ажилуулах бололцоог нь бүрдүүлэх зорилгоор бол тэр гүйцэтгэх захирлуудтай бол шууд KPI-я тавьж байгаа. SEO контракт гэдэг угаасаа л хувийн компаниуд хийдэг шин. Тэрнийхээ жишгийг явъя л да. Орлоготой ажилуулвал мэдээж одоо гэрээнийхээ гүйцэтгэлээр санхүүжээд явдаг ийм л ажлуудыг хийгээд явах нь зүв баха гэж бодож байгаа. Тэрнээс биш цаашдаа бол анхаарлын хангалттай авчирсан. Тэгэхээр энэ дээр заавал үр дүн гаргах. Энэ зүгээр ингээд хин нэгнийг сольж тавиад бол үр дүн угаас өөрийнхөө бодлого үйлдэлсэн намайг тэгэхээр 100 хоногийн одоо энэ үндсэн үйлчлэггүй бол план буюу 100 хоногийн төлөвлөгөөг одоо ажил авсныхаа дараа зарлаа. 100 хоног дээр би өөр KPI тавь. анхаарлын хангалттай авчирсан. Одоо энэ 5 жилийн чиглэлж гисэн 10 үндсэн үзүүлэлттэйгээр индикаторуудыг тавьж байгаа явж байгаа шүү дээ. Тэр шиг засгийн газрын ажил салбарын яамдуудаар нь тэр индикаторуудаа тавьж байгаа л ийм үр дүнд үрнэ. Тэгвэл энэ нөрөө хэмжигдэхүүц байна. Үр дүн. Тэгээ явахгүй бол ингээ урай лооц хийгээд тэр нөгөө ажил хийсэн үү, форум хийсэн, панел хийсэн, төдий юм хийсэн, уулзалт хийсэн гэдэг яг хууль батлагдсан уу үгүй юу гэдгийг яг татан буугдсан уу үгүй юу гэдгийг яг хэмжих нэгжинд болгох ёстой юм байл. Тэрээс ингээ хэмжиж болохгүй байгаа юм том зорилт тавьж чаар үр дүнд хүрэхгүй. За бүсчилсэн хөгжлийн хүрээнд бол олон төслүүдийг хэрэгжүүлэхээр одоо засгийн газрын төвшөнд бол
бэлтгэл ажлыг нь хангаад явсан. Бараг 29 төсөл байгаа юм билээ. Тэгээ энэ бүсчилсэн хөгжил бол өөрөө засгийн газрын энэ 4 жилийн та бидний батлсан хөтөлбөрт тусгацсан зорилт хэрэгжүүлэх үүрэгтэй. Гэхдээ яаж хэрэгжүүлэх вэ? Тэр стратеги нь байлаа ч гэсэн тактикийн төвшөнд яаж хэрэгжүүлэх вэ гэдэг компаниар бол би бол одоо нэг юм сион болчиход байна шүү дээ. Тэгэхээр яаж хэрэгжүүлэх вэ гэдэг тактикаа өөрчилж явах нь одоо тэр гүйцэтгэх захирлын үүрэг яг байдагтай адилхан би тэрийг өөрөө 100 хоногийн хугацаанд яаж хэрэгжүүлэх вэ гэдгийг эренбийг нь тогтооно. Тэгээд та бүхэнд бол би энийг танилцуулаад явъя гэж бол бодож байгаа. Зүгээр татварын хуулийг татаж авч байгаагийн шалтгаан бол орон нутагт явсан иргэдтэй уулзалтын үеэр бол иргэдийн зүгээс хилээд байсан асуудал. Тэр татварын бүсчилсэн урамшууллыг орон нутаг дээр гихтэл тэр 1 км-ийн зай гэдэг асуудлууд байна. Тэгэхээр бүсчилсэн урамшууллыг татварын механизмаар бүрдүүлж ийж орон нутг руу чинь явахгүй бол энэ төвлөрөл буурахгүй гэсэн. Тэгэхээр татварын шинжилгээг хийхин тулд татварын хуулиа татж аваад бүсчилсэн хөгжлийг дэмжих бодлогыг бол илүү хэрэгжүүлж татварын багц хуулийг За. Бямсрын гүшүүн. За яг одоо ингээд засгийн газрын тэргүүн бас нэг ажил гэх хурлын гишүүн хийхээр өөдөөс ингээд хууль яриад байхаар бас төвхтэй л байна. Ер нь бол гэхдээ нэг аймаг сумдад өгөх эрх мэдлийг бол шилжүүлэх эрх бол байгаа засгийн газар. Тэгэхээр энийг бас хэрэгжүүлж ажиллахыг бас хүсэж байна. За ахаад нэг асуулт тутаа байсан. Ер нь энэ уул уурхаагаас хамааралтай эдийн засгийн бүтцээ ер нь багасхтаа ер нь яг аль салбар дээр ер нь төвлөрч ажиллая гэж бодож байна вэ? Энэ дээр бас нэг тодорхой хариулт өгөөч. За, учрал гүшүүн. За. Баатар гүшүүн сая ярьж хагаад асуулт сонсонгүй тий. За болдын уянга.